Ээж минь хотод үлжөөд эхний шууттай цог иртгэсэн. Хад хадны хөөс цастай хадаасан бүрхний ус мөстэй байхад хамгийн төрүүчийн улаан ангиртай хатуу цагаар л зүтгэж ирдэгсэн. Орчлон таныгаа байхгүй болсон хой одоо л их санах юм да. Ноог торгон дээлэрэн хичнээн чичил гойлодо нартай сартай хорводо хичнээн чичил амдырлодо Ойдон мүсэнэ чивээн Гунхаж явсанэн сайхэн Ойдон мүсэнэ чтэгээн Хүтэлтэж явсанэн сайхэн Эрмин гэрлэгээр хичнээн чичил гойлодо хүний сайхан хорводо хичнээн чичил амьдралодо Өндийд суугаад хүлснийхэн тоолонгоор
өдрөг сайхан үлсийг хөөлө бүтээж чадах юм бол ачлалт буян төгс миний хонгор ээжи амьдлаа баярлах сэтгэлтэй явсан юм шүү. Орчлон тэний ба байхгүй болсон хой одоо их санах юм да ээжигээ. Гойлоо үлсэн ээжтэйгээ хөтлөлцөж явсан нь